толгойсон ээжүүд болон өрхийн бизнес эрхлэх сонирхолтой эмэгтэйчүүд цуглах болжээ. Тэдэнд эсгийн урлалаас эхлээд бүх төрлийн үйлдвэрлэлийн аргыг зааж өгсөн байна. За эмэгтэйчүүд ч сурсан мэдснээ хэрэгжүүлж тогтмол орлоготой болсноо онцоллоо. Сонгон хайрханд дүрэгт барьлахын төв эмэгтэйчүүдийг эдэмжиж үйлдвэрлэл эрхлэх боломжийг олгожээ. Өрх толгойсон тэтгүртэй гарсан мөн гэрээрээ хүүхдээ хардаг эмэгтэйчүүдэд хөдөлмөр эрхлэх боломж олгож тэднийг үн төлбөргүй сургалтад хамруулдаг байна. Энэ төвд ирсэн эмэгтэйчүүд ноос боловсруулж мал гай, дээл, хувцас гутлаас эхлээд төрөл бүрийн зүйлсийг урьлаж сурчээ. Эмэгтэйчүүд хөгжлийн төвийн барьлах бүрэн ашиглалтад ороогүй байхад хэрэгцээ шаардлагатай хөтлөгдөж ирсэн эмэгтэйчүүд өнөөдөр ажилтай орлоготой сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна. Манай хийж байгаа бүтээгдэхүүн чинь жинхэнэ эко байхгүй юу? Жинхэнэ хоньныхаа ноосыг бид нэр өөрсдөө аваад тэрийгэ боловсруулад тэгээд энэ гутлаа ингэж хийж ард түмэнд хүргэх сонирхолтой тэгээд үндэсний үйлдвэрлэлийг бусад бүх хүмүүст одоо тий хүртээмжтэй байлгах зорилготой энэнийг хийж байгаа шүү дээ. Тэдний оюухыг заал авсан. Тэгээд заалгаад ширжээ. Миний энэ ойж байгаа ширмэл ширдэг бол ерөөсөө хүн хэрэглэхэд маш их эко бүтээгдэхүүн. Одоо чиг татна гэж байхгүй, хүний бие сайн энэ утгаар. Энд бол маш их сайхан байгаа. Энэ тухтай зэрэг энэ байгалийн зураг байгаа. Энэ уултай, үүлтэй одоо ингэ байгалийн үзэсгэлэнтэй зургийг одоо шивж байгаа. Энийг бол эскигээр уралсан байгаа. За ингээд зүулт байна. Дээрэс нь углааш байна. Хүүхдийн гутал, эсгийн гутал байдаг. За ингээд сүвнэр хүртэл одоо төрөл бүрээр нэгэ хийсэн байгаа харагдаж байна. Эдгээр бүх зүйлсийг бол одоо Монгол хоньны ноосыг боловсруулад эмэгтэйчүүд өөрсдийн одоо Монгол ур ухааныг шингээж хийсэн байна. Эмэгтэйчүүд хөгжлийн төвийн гишүүд өдөр өдрөөр нэмэгдэж байгаа. Чадвараа туршлах чинь сайжирсан. Монгол уламжлал ур ухаан шингэсэн хийц чанар сайтай эдгээр бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлэх талаар дүүргийн удирдлагууд анхаарч байгаа гэлээ. Цэцэрлэгийн хэрэгчлэгтэй бид нүрээлэх гэж байна. Яг одоо энэ эсхийгээр хийгдсэн тавчиг болон эсхийгээр хийгдсэн олбгийг шинээр байгуулагдаж байгаа гурван цэцэрлэгийнхаа удирдлагуудад танилцуулна. Тэгээд эндээс үнэн нь бол зах зээлийн үнэтэй яг өрсөлдөхөөс байгаа. Өөрөөр хэлбэл Оросын улбаноос оруулж ирсэн бүтээгдэхүүнтэй ижилхэн үнэтэй. Тэнийг дижилхэн үнэтэй гэсэн мэт хамаагүй л экологийн бүтээгдэхүүнийг төрийн байгууллага хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээд одоогийн байдлаар яг энд ажиллаж байгаа 25 хүн байгаа. Одоо хүмүүсийгээ бид нэр үн төлбөргөө сургаж, ажил олгож, бүтээгдэхүүний борлуулалтын дээр ажиллах тийм үйл ажиллагаанууд хийж байна. Сонгон хайрханд дүүргийн эмэгтэйчүүд хөгжлийн төв өнөөдөр албан ёсоор үүдийн нээлээ. Батуулдын Дэлгэрмаа эмээх өрх толгойсон эмэгтэй Монголын сайхан сэтгэлт ард түмнээс сэтгэлийн тусламж хүсэж байна. Тэрээр илэгний хүнд өвчнөд нэрвэгдэж яаралтай